сайн баярлалаа. Энэ мен залт бол яг нэг тимч чухал биш байх гэж бодож байгаа. Тэгтээ тэргүй одоо шинжил ухаан технологийн талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичих гэх тусдаа одоо хилцүүлгийн шатанд явж байгаа. Тэн дээр цогц байдлаар одоо ийм асуудлыг бол оруулах боломжтой. А бид бол нэг хууль батлах болгондоо эсвэл нэг бодлого батлах болгондоо нэг одоо байгуулга байгуулах тухай асуудал оруулаад ирдэг. Тэгээд нөгөө данхайсан төрөгдөг шин тэрнээсээ болж бий болж байгаа шүү дээ. Тийм учраас энэ одоо институт байгуулах чиглэлээр ийм асуудал оруулж ирж байгаа нь ерөөсө буруу. Хэрвээ энэ залт байна гэвэл хэрвээ байна гэвэл ажил дүрийн одоо салбарын технологийн шинжилгээний чиглэлээр судалгаа шинжилгээний ажил гээд төр хувийн өмчлөлд тулгуурласан одоо ажиллагааг дэмжинэ гэсэн ийм маягаар ийм одоо байдлаар оруулвал болно. Түүнээс одоо шууд институт байгуулна гэж бодлогын баримт бичигт оруулж ирэх нь буруу. Тэм учраас энэ санал хэрвээ санал хураалгана гэвэл найруулгын шинжтэй санал хураалгая. А эсвэл одоо ийм санал бараг хэрэггүй гэж бодож байгаа. Тэ төвшлийн төвшөлд тулгуурлаж ажлыг хийх, тэрнээс байгуулгын байгуулах биш. Тэ Сатбатар гэшүү.